Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын засгийн газраас 2016 оны 11-р сарын 15-ны өдөр Улсын хурл өргөн мэдүүлсэн гайлийн тариф, гайлийн татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцэх асуудлыг Төсвийн байнгын хороон хороо 2016 оны 11-р сарын 22-ны өдрийн оролдооноор хэлэлцээд дараах санал төгөлтийг гаргана. Та бүд танилцуулж байна. Хууль санаачлагчаас импортын бараанд нэн тааламжтай тариф ногдуулахын тулд барааны гарал үүслийн гэрчлэгээ шаардаж, хэрэв гэрчлэгээгүй тохиолдолд тарифыг 2 дахин нэмэгдүүлж байгаа нь Монгол Улс Дэлхийн худалдааны байгууллагын тариф худалдааны ерөнхий хэлэлцээрийн дагуу хүлээсэн үүргээ зөрчиж, мөн барааны байдлын бүрдүүлэлтийн хугацаа болон зардлыг нэмэгдүүлж, бизнес эрхлэгч дарамт учруулах нөхцөлийг бий болгож байгаа тул холбогдох хуульд өөрчлөлт оруулах нь зүйтэй гэж үзэж бүх хуулийн төслийг боловсруулжээ. Хуулийн төсөл батлагдсанаар дотоодын хууль эрх зүйн орчныг олон улсын гэрээ хэлцээр Дэлхийн худалдааны байгууллагын дүрм журам, олон улсын гайлийн байгууллагын гаргасан зөвлөмжд нийцүүлэх, гадаад худалдаа эрхлэгч тулгуурч байгаа хүндрэлийг арилгах зэрэг эерэг үр дагавар бий болно гэж хууль санаачлагч үзжээ. Хуулийн төслийг хэлэлцэх үед байнгын хорооны уралдаанд оролцсон гишүүдээ санал гараагүй болно. Гайлийн тариф, гайлийн татварын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг байнгын хорооны уралдаанд оролцсон гишүүд санал нэгтэйгээр чуулганы уралдаанаар хэлэлцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ гайлийн тариф, татварын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцэх хэсгтлээр төсвийн байгууллагын хөний санал дүгнэлтийг хэлцэж шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Утга мөрөгшөнд баярлалаа. За